Дээр хөхрөгч хөх мөнх тэнгэр доор ногоорогч хөрст этүгэн эх түүний завсар хөлхөх түг төмөн хүмүүн төрлөхийдний дундах нэгэн ард төмнийг түүхийн нухчаанд уруудан доройтож явахт нь нэгтгэн тэнхрүүлсэн тэнгэр заяата их хаан. Нэгдгсэн улс нь өнөд оршихын хамтаар гიშгсэн мөрн дэлхий дайдын төрхийг үрд өөрчилсөн их хүмүүн. Хичнээн үе уйларсан ч хэн ч үл мартаж үйлс бүтээл үзэл бодол нь бадран дүрлзэх галлуга улам хурц улам тодор гэрэлтэх нь хагуу бөгөөд эгнэшгүй. Тэртэгээс өдий хүртэл 800 урсан одоход тэнгэр заяат их хаанаас Монгол улс, Монгол төр, Монгол хүмүүн ангид тустай байсан нэгэн өдөрч үгүй яжгүй. Үйл хэргийн өвлөн уламжилж үнэн бодитоор залгамжлахын зэрэгцээ сүлдэх хиймэр цог залын өрн дуудаж үеийн үед үргэлжлэн тахиж ирсэн түүхтэй. Харин эрхшээлд орж ил шүтэх эрэхгүй болсон үедээ ч эртний ёсон завсардуулсан мартсан нь үгүй. Их гүш цэндийн дамжин сүрэн абгай тэр цагийн тухай өгүүлэхтэй. Монголчууд их цагаан хэрмийн араар шар хадаг татсан гэж айлцсан. Тэр болбоос шашны хальс бүрхөвчин дор үндэс язгуурынхаа үнэт зүйлсийг нуун уламжлуулж чадсан буурал дээдсийн мэрэгэн ухааныг өгүүлсэн хэрэг. Түүний тодорхой нотлогоо болох ихэс дээдсийн амьд шүтэн эзэн богд Чингис хааны хөрөг. Энэ бол өндөр гэгээний дэг сургуулиар зурсан шүтэн зураг. Шүтэний төв дунд Майдар бурхны улаан дээлтэй ногоон мөр хөлгөлсөн Чингис хаан заларчээ. Түүрийг хаан хүний эрдэм чадал бэлэг бэлгүүн төгөлдрөөр дүрслэхтэй тэргүүн юунда цааны арьсан хазавчтай алтан дуулгаас аж өвч биедээ зүү орох зайгүй зүйдэл бүрэн алтан хуйг өмсөд дайчин баатар зэвсгэн агсаж таван баатар хуйхаар зэрэгцлийн чимэг хийгээд баруун мөрөн дээр арслан зүүн мөрөн дээр барс дүүлүүлж оройдоо төмөр хумстай шонхор шувуу нисгэн таван нүдэн хээтэй төмөр дөрөөжийн өндийж бэлгийн 3 мм-ээр буй орчлонг халиан үр хоочос биднийхээ зүг буун ирж буйг харуулжээ. Их хааныг тугсүлдээ хийсгэн Баатар зөргөн бадраасан 9 өрлөг жанжин нь хүрээлж үнэн хүү сүр хүчин төгөлдрэж. Хааны ард үүлний чанартай тааны дунд тайг, банхар, өдөг тэргүүтэн нь эзэн юугэн дагалдана. Тэдний цаана үүлсийн тэртээд сүлд барьсан хувилгаан цэргүүд нь төмт мянгатаараа түгэн ирж яваа харагдана. Хааны хөлдөх дэлгэрүүлэхийн тахилын орон зайд хүм бус дүрснүүд болоод төрийн 7 эрдэн, 8 тахил, хуйг дуулга, зэр зэвсэг болон лусын 8 аймаг бүгдээр хүрээлэн бууж ирнэ. Энэ бол алтан ургийн үед жилдээ ганц болдог Чингис хааны тахилгын үед л нэг удаа ил гарган дахиад бусад цагт нууцж байсан шүтэн тул маш сайн хадгалагдан өнөө хүрсэн үнэлж баршгүй нандин бүтээл юм. Гэхдээ үнэн хүү үнэлжгүй нандин болгож байгаа зүйл нь эрт язгуурын нууцыг илдэд үрсэндээ хураан хадгалсанд оршино. Ганц их хааны дүрслэл гэгтэл олон бот номоор өгүүлсээр сая зах зуухын тайлбарламаар гүн нарийн агуулгатай. Мэдлэгт тусал болоочин хэмээн шүтэн зургийн өчр холбогдлоос өчүүхнийг
өгүүлсв. Хааны тахилгын орн нь бурхан халдун хайрхан, буун ажрах орн нь мөнх тэнгэр билээ. Мөнх хөх тэнгэр нь түмэн эрхэс орцсон төсөөлшгүйгээс ч цаашаа төгсөшгүй орчлон. Тиймээс их хааны тахилга шүтлэг нь өвөг дээдсийн маань одон эрхэс цаг тооллын ухаан цаашлаад орчлон харах гүн үзлийг нээх онц чагтах нь болдог. Тэнгэрийн одон эрхсийн дундаас алтан гацыг төв цэг болгодог нэгэн ёс байна. Тэр ёсоор алтан гацыг бусад одод хэрхэн тойрох, яаж байрлах нь ихээхэн чухал. Манай соёлд хас тэмдэг бол утга гүн бэлэг тэмдэг. Түүний нэгэхэн утга нь энэ. Алтан гацыг тойрон эргэх долоон бурхан од. Хасын талууд нь долоон бурханы байрлал бол төв нь алтан гадас. Бидний харж буй шүтэн хөргийн зохиомжуулж ухамдаа дээрх хасын бүтэц юм. Хасын голд буюу ертөнцийн төвд Чингис хаан, хасын баруун зүүн түшмэг талд нь 9 өрлөг, дээд талд нь Монголыг дааг чимээгдэдэг очир вайны бурхан, түүний хажууд хурмст тэнгэр. Харин доод хэсэгт нь тайлга юугаан хийж их хаана өрн дуудаж байгаа үр хоочс бидний өргөл тахилууд лусын олон амьтдаар хүрээлүүлэн харагдана. Хариуд нь хаан эзэн бидэндээ ивэл буйнаа хайрлахаар залран ирж байна. Их хааны дахин мэндэлхийг ирэх цагийн ногоон моргонснаар бэлэгдэжээ. Их хааныг дайны тэнгэр болгон 9 өрлөгтөнд бүтээсэн энэхүү зургийг дайн байлдааны үед түлхүү хэрэглэн тахих болжээ. Дуучин тэнгэр нэгэнтээ энэхүү шүтэн зурагт зориулан ордос нутагт нийтэм уншдаг эзэн сан хэмээх Чингис хааны тахилгын санг үнссэн бөгөөд 475 дэлхийн хүмүүс Чингис хааныг монголчууд нэгж хорон мартаагүйгээр үл барам ямагт санан дурсаж дахин төрхийг мөрөөдсөөр байгаа гэдгийг дахин badalсан билээ.